Намайг Түмэндэмбэрэлийн Баянжаргал гэдэг. Дэлхийн аваргад оролцоод бас алтан медаль аваад ирсэн байна. Өөрийгөө хөгжүүлж ингэж мундаг улсын аварга болсон гэдэг энэ үнээр бүр бахархаж шүтэж байна. Хүртэл аваад хөлөө тариулж байсан үе л миний амьдралд хамгийн хүнд үе байсан. Зөвхөн таны төлөө манай баг хамт олон хичээн ажиллах болно. Та бэлэн байна уу? Хүчирхэг спортоор хичээллэдэг юм чинь зөөлхөн болгож үзмээр зүгээр хорхой өрчин. Наа яг үнэн. Намайг ингээд шинэ хүн болгох гэж байгаад маш их баяртай байна. Энэ гайхалтай өөрчлөлтийг хэнээс эхлэх вэ? За, эхэлье. Манай шоуны зорилгоудынх нь нэг нь зөвхөн хувцас өмсүүлэхээр танд гол нь мэдрэмжийг бид нар өгөх гээд байгаа. Шинэ зүйлстэй би нүүр тулахад бэлэн байна. Бид бүхний хамгийн их догдлон хүлээж байсан мөч одоо ирсэн байна. Манай зүгээр өөр хүнээс л юм шиг харагдсан. Ямар кул юм бэ? Шал өөр огт танихгүй хүн харж байгаа юм шиг санагдсан. Хэтэрхий тэгж юм байна. Үсээ тайрсан юм уу те? Би бүр өөрийгөө танихгүй байна. Миний дүр төрхийг үнэхээр өөрчилж чадлаа.